Монголчууд дайрж орж ирэнгүүтээ хятангуудад ухуулга хийж байгаа байхгүй. Танай улсыг сөөнөөсөн тий бид нар Хонзанг авч байгаа. Чи Монгол уу? Монгол, би Монгол. Хоёулаа бид нар адилхан, яг хятан бол хятадсан Монгол л доо. Энэ юун дээр харагддаг вэ гэхлээр 1218 онд хэн Елүүч цай одоо нөгөө Чингис хаан дээр авч хад Чингис хаан тэгж хэлж байгаа байхгүй. Би танай өвөг дээдсийг чинь ус Хонзанг авч байгаагүй юм аа гэж. Тэгтний Елүүч цай одоо бид нар хэдэн үеэрээ дамжаад энэ хаанд одоо үйлчилж ирсэн, би бас тэгж хаанаа муу хэлж чадахгүй гээд. Тэгээд Чингис хаан тэр нь таалагдаад их хүн сайн хүн байна гэж хажуудаа авсан гэж. Тэгэхээр нөгөө суртал ухуулга явж штэ. Хятадууд нь болохоор зэрэг та нарыг дарлаж байгаа зүрчдүүд бид нар эдний чинь устгаж байгаа маа гэдэг ухуулга явж байгаа.